자, 이렇게 먹시고 돼. 어떤 지 내로들이 선수나. 자, 니그민 다트린 심틀 틀릭치 터럭 시티가 다른가 줄을 토하 후니 지 내로들 대 상태가 심바노. 아더와 니 내로 선수는 다쳤다. 하여 코로나 바이러스 탈출 코비드 19 사태에서 우리 지금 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 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн найрлага дээр санал тавьсан байна уу? Алгаваа эцсийн найрлагыг сонсон тооцлоо. За дагалдан гарсан гамшигаас хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн эцсийн найрлага дээр санал тавьсан байна уу? Алгаваа эцсийн найрлагыг сонсон тооцлоо. Дөрөвт Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн эцсийн найрлага дээр санал тавьсан байна уу? Алгаваа эцсийн найрлагыг сонсон тооцлоо. Дагалдан гарсан Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн эцсийн найрлага дээр санал тавьсан байна уу? Алгаваа эцсийн найрлагыг сонсон тооцлоо. За, эрхэм гишүүдээ. Амжилт сорилт эрхшээлээр дүүрэн 2020 оноо үдэж шинэ 2021 оноо өгтөх оны босгон дээр отгон чуулганаа биднес өнөөдөр хуралдуулж өндөрлөж байна. За, байнгын ажиллагаатай парламентын 30 жилийн тохиолсон 2020 онд Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтийг амлиулан хэрэгжүүлэх эрхцүү хувьсгалын эхийг тавилаа. Өнөөдөр батлагдсан авилгын эсрэг хууль, улсын хурлын тухай хууль, улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, засгийн газрын тухай, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай, төрийн аудитын тухай зэрэг 10 орчим суурь хуулийг шинчилэн батллаа. За, хэдхэн өдрийн өмнө засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг батлсан. Бага үндсэн хууль гэж нэрлэгддэг энэ хуулиар засаг захиргааны томоохон шинжил хийх суурь үндсийг тавьсан, эхлэлийг тавьсан. За, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хөгжлийн бодлого доктортой байна гэж төлөвлөлт доктортой байна гэж заасан. Үүний дагуу Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого за Монгол улсыг 2021-с 25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлаад байна. За, үүнтэй нийцүүлэн эдийн засгийн хувьсгал хийх, экспортыг дэмжих, эдийн засгийн загварыг төлөвшүүлэх, эдийн засгийн хөгжлийн бие даасан бүтцтэй болох, төр хувийн хөгжлийн хамтын ажиллагаа, баялаг бүтээгчдийг дэмжих багц хуулийг батлах ажлын хэсэг ажиллаж ажлаа дуусгаад байна. Энэ бол эдийн засгийн хувьсгалыг бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд уялдуулан эх онд хэрэгжүүлэх зорилтыг тавилаа. Ард жилийн суурь зарчим болох ард түмнийг зөвлөлдөж, хилэлцэж, хууль баталдаг ард түмний засаглах эрхийг хангасан парламент болох шинжилгээг бид эхлүүлсэн. Ил тод цаасгүй захин парламент болохын тулд бид Law Maker Segment, Law Form Segment захим системийг бэлэн болгоод ард иргэдтэй танилцуулсан. Ингэснээр иргэдтэйгээ хамтран хууль тогтоомжийн төсөл боловсруулж хилэлцдэг, одоо нэгсэндээ хамтдаа хуулаа боловсруулдаг, иргэдтэйгээ зөвлөлдөж боловсруулдаг, хилцүүлгийн явц ч гэсэн ард түмнтэйгээ зөвлөлдөж хилцдэг ийм захим платформ шинэ тогтолцоог бий болголоо. Улсын хурлын эрхэм гишүүд та бүхэн Law Maker Segment, Law Form Segment сахим системийг байнгын хэрэглээ болгож, иргэд эрдэмтэн судлаачид олон нийтийн оролцоог хууль тогтоох үйл ажиллагаанда хангах, тэдний санал бодлыг тусгахад онцгойлон анхаарахыг хүсье. Энд одоо боловсруулалтын тухай хууль, төрийн ба орон нутгийн өмчийн тухай хууль, одоо нөгөө үндсэн хуулийн 6-гийн 2 гэж маргалдаад байсан энэ бүх хуулиудыг ингээд оруулж байгаа. Үндсэндээ хуулийн төсөл санаа үзэл баримтлал бичгээд хуулийг урилга илгээгээд эрдэмтэн судлаачид хэдэн мянгуулаа, хэдэн зуугуулаа хамтран боловсруулдаг ийм цахим платформ юм. Энэ бол иргэдийн оролцоотой хууль боловсруулах, батлах ийм шинэ цахим технологи, технологийн 4-р хувьсгалын шийдэл гэж үзэж болно. Манай парламентийн үйл ажиллагаа коронавирусын цар тахлаас иргэдийнхээ амжиргаа эдийн засгийг хамгаалахад чиглэж олон чухал шийдвэр гаргасан. Улсын хурл хөл хорионы дэглэм тогтоосон нөхцөлд үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж,
захимаар хуралдаж коронавирусын цар тахалтай тэмцэх хууль тогтоолуудыг батлан гаргасан. Үндсэндээ дэлхийд Англи улсын дараа 2-р цар тахлын тэмцэх хуультай болсон улс. Англи, Их Британь улсын хуулийн жишгийг судалж энэ хуулийг баталсан. Өнөөдөр бид коронавирусын цар тахалтай тэмцэх бие даасан хуулийнхаа хугацааг дахин 6 сараар сунглаа. Түрээсийн орлого татварын хөнгөлөлт идэвхжүүлэх хууль батллаа. Нийгмийн даатгалын шимтгэл төлөгчийг торгох шийдвэр алдангаас чөлөөлөх хууль батллаа. Татвар төлөгчдийг татварын алдан торгуулаас чөлөөлөхөр боллоо. Зомон бас 1.2 сая хүүхэдтэй 100 мянган төгрөгийн тэтгэмжийг 7-р сарын 1-нд хүртэл үргэлжлүүлж болох гээр болсон. Банкны зээлийн хүү болон зээлийн хөөсрийн зардал, ипотекийн зээлийн хүүг бууруулах харамж авлаа. Одоо ипотекийн зээлийн хүү 6% болоод байна. Банкны зээлийн хүү, валютын хадгаламжийн хүү, дундаж хүүгийн зардал буурлаа. Үнэтэй уялдуулан бодлогын хүүч гэсэн 6% болж буурсан. Тэгэхээр 2021 онд бол зээлийн хүү нэг оронтой тоонд орох нөхцөл болцоо бүрдэж байна. Ийм учраас улсын хурлын даргаын захимжаар байгуулагдсан ажлын хэсэг Болдын Жавхлан, Жамлын, Ганбаатар, Батхтгын Чоожил сүрэн нарын гишүүд одоо өчтөр оролдож өнөөдөр макро эдийн засгийн тэнцвэрийг хадгалж бодит эдийн засагт оролцогчдийн санхүүгийн чадамжийг хамгаалах ажил олгогч баялаг бүтээгчдийн төрөөс COVID-19-ийн хүн цорилтын үе дэмжих Төв банкнд хоримтлогдсон их үүсвэрийг эдийн засагт дайчлан оруулах зорилго бүхий 1.80 төгрөгийн эдийн засгийг дэмжих хөтөлбөрийн тухай тогтоолыг өргөн барьлаа. Энэ бол шинэ оны босгон дээр ирж байгаа шинэ ондоо эдийн засгаа дэмжих эрч хүчийг нэмэгдүүлэх цар тахлын дараах үеч гэсэн хүү багтай зээлэр жижиг дунд бизнесийг дэмжих энэ бүх багц асуудлуудыг бид шийдвэрлэнэ. Ломбардын зээлийн хүүг докторжуулах ломбардын эргэцүү орчныг сайжруулах хуулийн төсөл өргөн баригдаад байна. Манай Хөрлөбаатарын болон Туяа Жамын Орлогийн Сүхбаатар нарын гишүүд улсын хурлын дараагийн захимжаар байгуулагдсан ажлын хэсэг нэг өргөн барьсан. За коронавирусын цар тахалтай тэмцэх үйл ажиллагааны хүрээнд халдварын голомтод төсөд албан үргээ гүйцэтгэх явцдаа халдвар авсан эмч эмнэлгийн ажилчид төрийн холбоотх албан байгууллагын албан агчдад нэг удаагийн мөнгөнд тэтгэмж олох хуулийн төсөл өргөн баригдлаа. Даатгалын асуудлыг энэ гэсэн шийдэх ёстой гэж үзэж байгаа. Иймхүү улсын хурл цар тахлаас улсаа эргэнэ эдийн засгаа хамгаалж эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэх үйлдвэрлэл бизнес эдийн засгийг дэмжих бодлого шинэ 2021 онд ч гэсэн тууштай үргэлжлэх болно. Гэхдээ учир нь золгож байгаа 2021 он та бид шодрогоос сахилах хариуцлагыг эрхэмлэж эргэнэ дээдлсэн төрийг төлөвшүүлэх эрхцэн хувьсгал өсөлтийн үр шимэн өрх эргэн бүрдээ үрсэн дундаж давхарга зөвхөлдсөн ядуурлаггүй экспортт эрчимчсэн өөрийгөө тэтгэх бүрэн чадхтай улс болох эдийн засгийн хувьсгал за эрдэм авиастай эрүүл чирэг хүнлэг ёс суртахуунтай дэлхийн түвшний монгол хүнийг төлөвшүүлж авилгагүй амар тайван нийгмийг бүтээх нийгмийн хувьсгал хийх эрхэм зорилтыг хэрэгжүүлэх болно. Ардын хувьсгалын 100 жилийн ийм эрхэм хувьсгал шинтгэлийн 3 зорилтоор бид хэрэгжүүлж чадах болно. COVID-19-ийн аюулаас Монгол төмөн тун удахгүй ангижирч ардын хувьсгалынхаа 100 жилийн ойг эрхцүүн эдийн засаг нийгмийн хувьсгал шинтгэл хийсэн амжилтаар угтна гэдэг тэтгэл дүүрэн байна. Монголын нийт ард түмэнд эрхэм хүндэт гişүүд та нартаа шинэ оны баярын мэндийг өргөн дэвшүүлье. Шинэ оноо сайхан хөтцгаагаарай.